Hello guys, энэхүү видеон дээр би граф алгоритмын талаар мэдэх ёстой товчхон ойлголтыг нь өгч хэж бодож байна. Яагаад тэгэхээр саяхан би Java алгоритм зааж сэжил дээрээ саяхан уулын бараг сар өрхгүй хугацааны өмнө байна уу би граф алгоритмын талаар бол заасан. Гэхдээ тэгсэн мөртлөө 7 хоногийн өмнө ч байноу нэг хүүхдтэй уцаар ярихдаа би граф алгоритм хоёр зүйл байгаа, хоёр зүйл байгаа гэдээ миний тунд хоёр зүйл байгаа гэж орж ирээд байгаа юм. Хоёр зүйл байгаа гэж 7 хоног орж ирээд байгаа мөртлөө негийг нь ерөөс санахгүй байсан. Би уул нь бол сарын өмнөхөн заасан мөртлөө түүнийг мартцсан. Тэгэд ерөнхийдөө бол би энэ видеон дээр граф алгоритмын талаар маш товчхон санах хэрэгтэй хоёрхан зүйлийг нь хэлгийж байна. Гэхдээ энэ бол зөвхөн алгоритм бол биш. Энэ хүү гэдэг нь болохоор алгоритм ба дата structure гэдэг зүйл ерөнхийдөө бол компьютер сайенсын яг 2 дугаар курсын хичээл 2 дугаар курсд бол ерөнхийдөө компьютер сайенс ангид бол ерөнхийдөө 2 дугаар курсэд бол заагддаг хичээлүүд. Эхний курс дээр бол ерөнхийдөө C хэл, баг зэргийн assembly үзэх болно. Тэгээд 2 дугаар курсээсээ data structure, algorithm гэдэг курс ордог. Тэгээд ерөнхийдөө бол одоо юу ч гэсэн би ихлэд энд graph гэж одоо юу вэ? Маш товчхон description-ийн уншиж энд болохоор about гэдэг нь энэ математик дээр болохоор graph of function set of ordered pairs where f of x tends to y in common case яриа. Энд яг миний хайж байгаа үг олдохгүй байна. Graph algorithm гэж хайх хэрэгтэй юм шиг байна. Algorithm энэ бол яг миний хайгаад байгаа зүйл байна. Graph theory гэдэг математик болохоор ерөнхийдөө graph theory, study of graphs, энэ зүйлс. Эндээс яг гол өгүүлбэр нь болохоор энэ pairwise relationship between objects гэж байгаа. Энэ бол яг хамгийн гол өгүүлбэр нь graph гэдэг зүйлийн талаар санахад би өөрөө саяхан сарын өмнөхөн байна баг энэ graph гэдэг зүйлийг зааж исэн мөртлөө саяхан нэг өгдөө уцаар ярих гэсэн чинь граф гэдэг яг ярих гэсэн чинь нэг нь болохоор linked list гэж орж ирээд нөгөөх нь юу вэ гэдэг нөгөөх нь ерөөс толгонд орж ирэхгүй санахгүйсэн. Тийм учраас би энэ хүү видеог рекорд хийж байгаа. Гэхдээ энэ видеон дээр би код бичиж бол үзүүлэхгүй. Кодыг нь бол би өөрийнхөө граф гэдэг плейлист үүссэн ба би нэг одоо туу удахгүй байр дүрэслээд одоо миний сургалтууд бас хиймэл оюуганы сургалтууд өөр бас ер нь дутуу үлдээсэн бүх сургалтуудаа одоо би ер нь сургалтаа маш эрчимтэйгээр би одоо энэ 7 сар 8 сард бол ерөнхийдөө маш эрчимтэйгээр би сургалтаа заах гэж бол бодож байгаа. Энд болохоор алгоритмс гэдэг одоогийнх нь бол хоёрхан видео байгаа. Үүн дээр би үнэ энэ нь ерөнхийдөө unlisted playlist энэгээ би магадгүй 50-аас 100 ширхэг ерөнхийдөө алгоритмыг болохоор би 50-аас 100 ширхэг ер нь видео бол болно гэж бодож байгаа. Би бүх төрлийн алгоритм бүгдэрийн код нэм биш үзүүлээд онд энэ яриад нэлээд том плейлист бас болгоно гэж бодож байгаа. Одоохондоо бол ерөнхийдөө бол хоёр хувь видео. Тэгээд тэр энэ плейлистэн дээр бол би тэр кодуудын талаар бол ярих болно. Энэ видеон дээр бол би ямарч код ярихгүй гэхдээ гол санах граф гэж яг юу юм бэ гол яг мэдэх хэрэгтэй зүйлийг нь хэлж өгч байна гэдэг граф алгоритм. Тэрэн граф теори энэ бол ингээд граф теори гэдэг энэ теори онли яг теори гэдэг чинь онлхээс илүү теори ивлээ. Онл теори гэдэг үгийг тайлбарлахад бас ясыг одоо талаанд орж ирэхгүй. Теори гэдэг үгтэй
Anlat. Aaa, internet database ba. Anıl diyorum. Aa, matematik ilginde yansın buraya. Uğunu dedi, ve gidiyor. Daha yenge artışkın. Yem açısın. Aaa. Teori gidiyor. Yok, yok. Yok, cinkin description bunu. Şurada best on. Ups. O, ne? Data down da atıcısın. Aaa, after Ne oldun dostum? Aa, sorry. Ego den screen record der in al record ki çağı koyuyor. Mit kuyun ki bir ata yu çarkoyun. Sorry ya atkir. Ata logo açtırıcı dil istiyorum. Ata. Aa, loading screen. Come on. Come on. Loading. Ямар ч байсан би сая дотоо гаргачлаа. Ба explain Darwin's theory of evolution ба. Граф он гэдэг үгний талаар би яг ярмаар гэн энэ өөрө граф теори энэ маань өөрө төвөгтөөс идэв. Энэ ерөнхийдөө маш төвөгтэй сэдв. Тэгээд chaos theory нэтрэгэд энэ замраг юм болно. Ямар ч байсан граф гэдэг зүйл маань бол ерөнхийдөө бол товчхондоо бол энэ гэдэг бид түрүүн нөгөө нэг юугаа бас гаргаж ирэх гэж байна. Граф алгоритм гэсэн. Description. Pairwise relationship between objects гэж байгаа энэ дөрүүгээ би хамгийн гол өгүүлбэр гэж бол хэлсэн граф гэдэг зүйл энэ талаар бодоод. За тэгин үд өнөө миний pen хавна. Окей. Pairwise pair гэдэг нь болохоор ямар нэгэн хос object-ийг ерөнхийдөө бол pair object гэж нэрлэж байгаа. За яаж аа миний music Нэг үгжим давад гэдэггүй бол нэг болчоор. Энэ яагаад ингэж удаад байна? Ну, sleeping music. Окей. Pair гэдэг нь бол ямар нэгэн хос зүйлийг бол pair гэж бол нэрлэдэг. Одоо энэ тохиолдолд болохоор Энд бол одоо 0 1 энэ хоёр бол одоо нэг pair тэнгууд 0 4 энэ хоёр бас нэг pair 4 1 2 энэ бас нэг pair 4 3 2 бас нэг pair 1 4 1 3 2 pair 1 2 2 pair 3 2 2 pair ингээд эднэр бол одоо pair орондоо ямар нэгэн хос гэдэг энэ тоглолт бол 0 3 2 бол биш үү тэгээд энэ хоорондын одоо энэ хоёр object одоо энийг л ерөөхдөө бол энийг л хэлээд байгаа тэр pair wise гэдэг энэ үгэлбэр нь бол pair wise гэдэг үг нь бол pair wise болж байгаа sorry pair wise гэдэг нь болохоор саяны энэ санааг илэрхийлж байгаа хоёр хос гэдэг санааг тэгээ relationship гэдэг нь энэ хоёр зүйлийн хоорондын энэ хоёр object-ийн хооронд байгаа одоо ямар нэгэн та ямар нэгэн хамаарл гэх юм уу да тийм зүйлийг бол хамаарл гэж хэлсэн дээр ах relations харилцаа хамаатан ямар нэгэн хамаарл гэж хэлэх нь зүг баг ерөөхдөө бол эдгээрийн хооронд тийм зүйлийг бол ерөөхдөө тийм зүйлийг structure theory тийм зүйлийг л ерөөхдөө судалдаг гэх юм да ба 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 theory of data if graph this context ба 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 окей за тийм ингээд энд болохоор энэ зурган дээр бол маш тодорхой хэлсэн байна энэ одоо хоёр энэ object-ийг холбож байгаа одоо энэ юунууд энэ бол үндсүүд гэж нэрлэнэ энэ одоо цэгнүүд энэ node нэг нь бол ерөөхдөө node гэж бас нэрлэдэг одоо энэ
Аа, зарим тохиолдолд нэг бас юу vertex гэж нэрлдэг. Vertex гэдэг нь болохоор ерөөхдөө геометрийн хэсэг, яг гэхээр энэ графикт маань үнэн хэрэгтээ бас геометрийн юм, математикийн, тэгээ бас геометрийн гэж хэлж болохоор зүйл, яг гэхээр графикт зүйлийг бол зураад графикаар график одоо болгон харж болох тийм боломжтой data structure гэх юм уу, data structure гэж бол нэрлсэн зүг. Тийм зүйл. Тэнгүүд энд одоо энэ өнцгүүдийг нь бол vertex гэж нэрлдэг. Компьютер график дээр бол бид нэр компьютер график, одоо компьютер график мэнэ өөрө төр чигээр геометр, тригонометр, математик гэх нэр баах юм бас холдсон зүйл, PC гэх нэр дээр бас гарч ирэн зэн да. Тэнгүүд компьютер график дээр болохоор бид нэр энэ одоо ямар нэгэн энэ өнцгүүдийг бол бид нэр бол vertex гэж нэрлдэг. Тэнгүүд энд болохоор одоо vertices гэдэг нь болохоор олон доон дээр vertex-ийн олон доон дээр хэлж байгаа vertices гэж байна. Тэгэд edge гэдэг нь болохоор энэ хоёр vertex object-ийг нийлэнгүүд дунд нь энэ ирмэг гэдэг зүйл бол үүснэ. Энэ зүйлийг би саяхан би shader toy дээр тэгээ сайхан би шэдэр той дээр уулна бол энэ зүйлийг бас би үзүүлсэн байгаа. Би шэдэр той гэсэн, би одоо нэг шэдэр тойо эндээсээ үзүүлж болж чадахгүй юм байна sorry. За зөө Bending light. Okay. Энэ бол rhombic trihedron гэдгийг жоохон эзүү нэртэй object яваад гээд энэ болохоор 30, миний санд 30 ширхэг ийм ROM хэлбэрийн нүүр, тэгээд 60 ирмэг. Би одоо яг зөв санд нэг үү, би ихтэй Google-аас авдаг. ROMBIC trihedron, trihedron гэдэг object 30 ширхэг ROM хэлбэрийн нүүр, 60 ширхэг ирмэг, тэгэд 32 vertices гэж байна. Одоо энэ яг компьютер графикийн ийм зүйл дээр бол сайн дээр юу тайлбарлавал арай арай дээр одоо би энд үзүүлээ. Жишээлбэл би нэг өнгийн байхгүй болгож аваад үзүүлээ. Энэ бала Google Chrome, Windows дээр нэр айгүйх Яа тий. Утаан компайлт тий. Өнгөхгүй болохоор энэ бас энэ юм дээр бол арай л нэг саарахгүй байна. За одоо энийг харах юм бол Окей. Одоо энд бол ингээд энэ ирмэгүүд бол үгүй өнцгүүд гэдэг нь болохоор энэ vertex гэж нэрлэдэг байгаа юм болохоор энэ vertices гэж нэрлэдэг. Энд бол одоо vertex computer graphic бид нэг vertex гэж нэрлэдэг. Vertex өнцгнүүд. За тэгвэл энэ өнцгүүдийн оронд одоо энэ бол ирмэг гэдэг нь болохоор би үүнийг хэлээд байгаа. Edge, oops. Edge гэдэг нь болохоор энэ хоёр өнцгүүдийг одоо ингээд бас энд бол одоо энэ дүрсэн дээр бол одоо 60 ширхэг ирмэг бол байгаа. 32 ширхэг vertex, 32 ширхэг одоо өнцөг байна гэсэн үг. Өнцөг, тэгээд ирмэг гэдэг нь болохоор энэ хоёр өнцгийг нь хооронд холбоцоо. Одоо ирмэг гэхээр ойлгож авах гэж бодож байна да. Одоо энэ бол нэг ROM хэлбэрийн
А нүүр нь бол байна, үүнийг бол компьютер граф дээр face гэж нэрдэг. Одоо энэ object-ны миний mouse. А тэнгууд энд болохоор одоо энэ нүүрнийх нь гэхдээ энд болоод дөрвөн ширхэг vertex object гэдэг энэ хоёр одоо vertex-ийн хооронд холбонгууд энэ маань болохоор ирмэг. Энийг нь болохоор edge гэж нэрлэдэг байгаа. Одоо энэ edge ирмэгүүд нь болоод хажуунаасаа за харагдаж байна. Одоо энэ ирмэгүүд нь окей. За тэгэнгүүт окей. Одоо энэ зураг бол ойлгомжтой болсон гэж чинь юм бол одоо эж гэж нэ эж гэдэг нь болохоор энэ одоо энэ хоёр объектуудыг бол холбосныг нь бол хэлж байгаа. Тэгэд энэ маань бол тэгэд яг энэ график дээр зүйлийг нарийн одоо график яг энэ алгоритм энэ бүр нарийн судлаа гэх юм бол энэ маань цаашаа зөндөө болон ядаргаатай ядаргаатай болон болж цаашаа бол задрах болон гэхдээ тэгж бол ихэнх сургуулиуд бол тэгж гүнзгий бол үздэг юм байна. Ерөнхийдөө бол суурийн ийм зүйл байдаг л гэж үзэл практик менеж бол би тэгж ерөнхийдөө бол анзаарсан. Тэгээ энэ дотор бол зарим одоо энэ дээр бас directional directional undirectional гэж бас хоёр юу одоо энэ нэрмгүүд гэх юм уу граф одоо энэ граф object маань өөрөө directional эсвэл undirectional гэж бас хоёр янз юм байдаг. Directional гэдэг нь болохоор зарим тохиолдолд болохоор нэрмэг нь зөвхөн нэгээс нөгөөд тал руугаа чиглэлтэй байж болно. Чиглэлгүй undirectional гэдэг нь болохоор энэ хоёр тишийн чиглэлтэй гэсэн. Энэ болохоор undirectional граф. Тэгээд directional гэх юм бол тэр нь бол зөвхөн чиглэл нь одоо зарим юм нь болохоор нэг чиглэлтэй, зарим нь хоёр чиглэлтэй ч юм уу янз янзын нөөдүүд нь зарим нөөд объектууд нь тийм юм болно. Одоо энэ зурган дээр бол харагдаж байна. Энд бол одоо янз бүрийн directional graph нөөдүүд бол харагдаж байна. Тэнгүүд энд бол одоо энэ зурган дээр бол хоёр зарим нөөд нь болохоор жишээлбэл энэ ESG хүртэл G-гээс буцаад A хүртэл энэ болохоор хоёр тал руугаа явцсан байгаа. Энэ болохоор бас юу undirectional одоо энэ хоёр нөөд эргэмгүүд ээжүүд нь юм уу та гэх мэтчлэн юм янз бүрийн structure хэлбэртэй графууд бол байж болдог. Зарим нь circular toroid хэлбэрийн тэгээ янз бүрийн хэлбэр төрснүүдтэй болно. Энэ маань бас дотроо окей. Large graph яри яра. Тэгээ энэ график ерөнхийдөө хаана хаана ашигладаг юм бэ гэх юм бол маш олон юунууд жишээнүүд дээр бол ашигладаг. Жишээлбэл social media одоо жишээлх юм бол ямар нэгэн зургийг аваад одоо энэ нөхрийг нэг хүн байна гэж бодъё. Энэний найз, энэний найз, энэний найз гэдэг юм хүмүүс байна. Тэнгүүд энэний найз, энэний найз, энэний найзын найз гэдэг ингээд цаашаа цаашаа граф social media-г анализч болно. Эсвэл ё Google Map ч юм уу одоо машин юу зам зааж өгдөг одоо машины Google Map ч юм уу Apple Map одоо юм зэрэг map object-ууд маань зарим юм одоо машины замын чиглэл заадаг юм дээр бол бас юм нэг бол ашиглаж болно. Техничлээ энэ график бол ер нь маш олон зүйлс дээр бол ашигладаг. Түүний дэдгэр нь бол би одоо жишээнүүд нь бол энэ үеийн дөрөв ярмааргүй байна. Тэгээ бүгдэрэнгийн ингээд зургт нь ордогоод хэлтээ. Сая хаалаад байгаа сонссон бах. Граф алгоритм use cases. Бизнес зургтаа багсчаач. Ингэ хамаг юм хийх сонирхол байхгүй бол явчихдээ. Ба. Окей.
다른 것도 이렇게도 아 이렇게도 어떻게 그래픽이 좋으면 이래서 아 인줄 덮친다 와아 대대는 이거 컴퓨터 다타 스트럭처를 어떤 우리 컴퓨터들 야 이렇게 하자 잡아서 이렇게 뭐 허일 연재로 다 덮듯 비 두는 게 나랑 아 마트자 들어오는 거는 최근에 그 후티들 예선 좀 마트자 참고 있으면 제일 좋습 아 어떤 것도 비 시도된 얘기 아무런 얘기 아 함하고 그래프 오브젝트 조치 두는 것이 왜 아이니긴 비닉 0, 1, 2, 아, 비인드 졸말 그만 두 눈이 졸개가 싫지 아, 인졸개가 싫지 0, 2, 2, 아, 오케이 아, 저 등급 눈이 아, 컴퓨터를 터도 다타 스트럭처를 어떤 운이 기하죠도 컴퓨터를 뜨는 게 빛들 아 하다 소위 뭐 허위 연재 알갈 운이 걸 하다 조든 얘기는 바로 마트릭스 일별 하다 조든 아 마트릭스는 이렇게 붙이던 아 에디제센시 에디제센시 마트릭스 아 에디제센시 마트릭스 지낼 때아예 조선 선생님 아 올바스 아, 봤음 도트로 조금 조금 오르 니스트 봤음 오도 마트리스 일프리 오도 빠가 아 기대 두는 게 미야가 또아팀 날이 어떤 그래프 인트라로 빼어 되는 팀들 예를 말고는 아 저등 뭐 딘도 털 이치센시 마트릭스 뜨면 털아 허이름제스 또 마트릭스 인맨 오르 오기치 시메트릭 아 마트릭스 올 배득 자동 구조 중에 비 마트릭스 별 조직 모델 노드니 거의 고루 두 타운시리 노든 아된 것. 제 노드 또아 마트릭스 인으로 자동 구조들 인으로 아 노드 닉 화이어 고루 두루 운행 비 여러 가지 거점 인으로 날, 닉, 바이어, 고로, 두루, 이런 제스, 마트릭스, 자동 구조인데, 날, 닉, 바이어, 붙은 배는 웃긴 볼, 팀, 특히 이렇게, 근데, 터널된 부분에 붙인, 날도 우길치, 이놈은 날도 우길치, 날도 아, 저 친구 0, 2, 2 하는데 알 붙은 배는 우긴 볼 팀. 아, 친구 도시가 있던 봤어. 0, 2, 2알 붙은 배는 우긴 팀. 아, 저 친구 아, 닉 2, 2알 붙은 배는 우긴 볼 아, 팀. 어, 비시 비우는 보러 가자 저지. 닉 기등만. 아, 닉 둘 모르니 2이지 인드 조르네서 닉 2이 기등만 하. 인 그로 알죠. 닉 2. 누구 있더라 봤어. 이슬 떨어서 닉 2. 인드 아, 닉닉원. 아니 니체센시 매트릭스면 우길치 아 거대인 디아그나든 우길치 아 알아트 답이 니그니그 야 거대인 디아그나든 우길치 북대는 나야 돼 하긴 맨인 돌 특별히 너 북대는 긴 우길치 조든 인 거대인 디아그나든 북대는 야가 들이 들은 오르 우르트가 벌칭 쑥 너야 너야 니그니그 하이 하이 인인 노든 오르 우르트가 아빠도 모르지 대인 못 받고 아 자생굿 아 2, 3, 2, 2 합붙으면 우긴 볼 2, 2, 2, 2, 3, 2, 2, 1 어떤 것들 아 3, 2, 2, 2, 2, 3인데 봤을 때 1, 2, 3, 2, 1 어떤 것들이 하긴 볼 어떤 면 엑시메트릭 골라는 이로 비우니 우아하긴 볼 인 골이가 인 마트릭스 비 골라는 게 디아그날다 우아하긴 볼아 인만 줌 바로 달다 2등 약 터네 투사식 실은 바가 아 시메트릭 기등만 어서 팀 아, 팀 어찌 됐을? 자, 등구 두루구로일 바른다 붙은 배는 오기 뭐 고르다리 니 두루들 닉, 아 고르인 두루 닉, 자, 등구 때닉 두루와일 붙은 배는 오기 뭐닉 두루와일 닉, 등구 때닉 두루 니 두루 인더스 닉, 아 등구 때아 두루구로일 붙은 배는 오기 뭐 아닌 보기 붙은 배는
Дөрөв гурав, дөрөв. Дөрөв нэг хоёр. Холбогдсон 04. 04-ийн 1, 04-ийн 1. Окей. А 2-ийн 0. 2-0-2 маань бол холбогдоогүй, тэгэхээр энд 0. 0-2-ийн бас 0. А 3-0-2 хооронд холбогдоогүй 0. 0-3 0. 3-1-2 хоорондоо холбогдсон уу? Тийм байт. 3-1-1. 1-3-1. Одоо энд 4-2, 4-2 хоорондоо холбогдоогүй. 2-4 хоорондоо холбогдоогүй 0. Энэ маань бол ийм хэлбэрийн матрикс хэлбэрээр бол компьютер дээр бол хадгалагдана гэсэн үг. Тэгээд үүн одоо энэ матрикс харж байгаад ерөөдөө бол энэ node object-ийг үүсгэж чинь тэгээд түүнийг граф хэлбэрээр бас зурах боломжтой болно гэсэн хооронд нь зураад харж болно гэсэн үг. Окей. Нөгөө нэг арга нь болохоор linked list хэлбэрээр үүнийг бол хадгалж болно, бас linked list хэлбэрээр. Тэгээд түүнийг нь би яг одоо энэ бол зурмааргүй байна. Тэр нь болохоор ерөнхийдөө бол бага хара араасаа чигсэн node object-нууд бол яг л нөгөө нэг linked list хэлбэрийн node object бол харагдана. Тэгэхээр энэ хоёрын бас аль нь давуу тал, аль нь сул тал гэдэг энэ анализ хийх юм бол бас цаашаа бол яг алгоритмын сургалтын дээр бол үүнийг бол ярих гэдэг зүйл болно. Цааш нь дахиад зөндөө бас ярих зүйлс бол байгаа. Түүнийг би бол одоо энэ тийм дээр ярихгүй. Товчхондоо бол ерөнхийдөө юу граф гэдэг зүйл юу юм бэ гэвэл ерөөсөл энэ байгаа гэвээ энд гэс нэг граф linked list. Тэр нь бол ерөнхийдөө бас нэг иймэрхүү хэлбэрээр харагдана. Одоо энэ зургийг нь бол харагдаж байна. Adjacency list гэдэг нь болохоор энэ бол харагдаж байна. Тэгээд AB2 бол AS одоо A node object-наас ингээд бүх node object-нууд нь болохоор энд ингээд доошо чигсаад зогссон. Тэгээд тэр object нь цааш одоо холбогдсон байгаа node-ууд нь ингээд явчихна. Тэнгүүд нь болохоор B-маань болохоор C node-тэй холбогдсон, B-гээс D-тэй холбогдсон. Тэгээд тэр нь болохоор энд бол хоёрыг нэ list бол харагдаж байгаа. Тэгээд энэ linked list нь бол ерөөдөө бол компьютер дээр бол арай бага memory зайлшгүй, гэхдээ аль алинд нь давуу тал, суу тал гэсэн зүйлсүүд бас байгаа. За тийм, тэгэхээр ерөөхдөө энэ хүү дээр ярих хэрэгсэн зүйл. Энэ бол тэгээд дараагийн ярилцлагаар хэлж байгаа.